Ярилцлага хийх сурагчид, багш нартаа бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Энэхүү бичлэгээрээ би Дэлгэрмаа эгчтэй 12-ын 1 ангийн сурагчдаас зүрхэндээ тээж явдаг үгсээ, тэгээд хэлмээр байгаа зүйлсүүд, нууж явдаг зүйлс болон бид хэдийн энэ жилийн амжилтуудыг агуулсан бичлэг байгаа. Та бүхэн таалан сонирхож үзнэ үү. Баярлалаа. Ээж аавтайгаа дахиад нэг сүүлийн удаа нэг цагийг өнгөрөөнө гэвэл хамаатнуудаараа нийлж байгаа ээжийн нүүн төрсөн нутаг Увс руу ирж явангуутаа жоохон тэндээ жоохон парти жаал хийэл авах та. Өшөөнийх нэг бодсон юм болов. За. Гэр бүлийн хамгийн сайхан өнгөрөөжсэн хугацаа гэвэл 2019 онд илүү 2018 онд би Австрали явж ирсэн. Манай ах сургуулиас шууд яваад гисэн. Тэгээд хараагүй 8 гаруй жилийн дараа би ахтайгаа нэг уулзсан. Тэгээд ээж аавтаа нь гэр бүлээр анх удаа штэ. Бараг 8 жилийн дараа яг анх удаа яг гэр бүлийн таван хүн таван удаа штэ нийлж байгаа штэ. Нэг жоохон амарч утсан. Тэгэхээр гоё шээ.